Golf und Zulchuel. Дэлхийн хамгийн том эзэнт гүрний төв байсан Монголыг өндөрлөг газар эрс цагаагаар хязгааргүй удам тал нутаг илэрхийлдэг. 2,900,000 мянган хүн амтай 1,564,116 хавтгай дөрвөлжин километр далайн түвшнөөс 2,000 метр орших Монгол улс онгон зилүүд байгальд нүүдлийн ёс заншлаар мал аж ахуйгаа хөгжүүлсэн цөөхөн улсуудын нэг юм. Эрс тис цагаагаар гайхалтай дасан зогтсон Монгол яманаас хамгийн ховор, хамгийн дээд зэргийн ноолурыг гарган авдаг. Тэдний урт ширүүн хилгсаар бүрхэгдэн хамгаалагдсан ноолурын нарийн ширхгүүд агаарыг барьж дулааныг бүрэн хадгалдаг байв. За манай Монголын цаг уур их гатуун ширүүн одоо хамгийн хүйтэн дээл гэхэд ер нь 40-50 хүрдэг гэж байгаа. А тэрэнд ямаа өөрөө тасан зогцоод хэрэгтэй одоо алил энэ амттай шинттэй сайхан урамлыг олж иддэг гэдэг утгаараа бол энэ амтны өөрийнх нь гаргаж байгаа ноолуур гэдэг одоо энэ бүтээгдэхүүн бол цэвэр одоо байгалийн бүтээгдэхүүн юм. Далайгаас хол өндөрлөг газар оршиж хойд зүгээс Сибирийн хүйтэн агаар ирдэг тул Монголын өвөл асар хүйтэн монгхуурай байдаг. Энэ хатуу ширүүн өвөл Монгол ямааг жил бүр өөрийн дулаан хүрэн болох ноолуурыг бий болоход хүргэдэг байна. Харин зуны улиралд малчид ямаа сүргээ их нутагтаа эрх чөлөөтэй нүүлгэн бэлчүүлж уржил шимт зэрлэг өвсөөр тэжээдэг. Энэ бэлчээр нь 100% органик бөгөөд элдв бордоо шавж амтны хоргүй цэвэр байдаг юм аа. Тэгэхээр яг ноолуурын салбарт бол одоо яг энэ органик шинч чанараар нь хадгалсан ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэл өмнө хийгдэж байгаагүйгээрээ бас шин байгаа. Дэлхийн нийтийн одоо чиг хандлага ногоон бүтээгдэхүүн, эко бүтээгдэхүүн рүү явж байгаа энэ үед гов компани хийж хэрэгжүүлж байгаа энэ алхам бол цагаа олсон. Хэрэглэгчдийн хувьд одоо энэ органик гэдгийг илүү ойлгох юм бол яг байгаль дээр байгаа одоо тэр ноолуурыг яг тэр хэвээр нь бодолт хийгдэхгүй тий. Химийн бодис ашиглахгүйгээр ямарваа нэгэн цайруулалт, өнгийг өөрчлөхгүйгээр тий. Боловсруулалт хийхгүйгээр одоо хийж байгаагаараа илүү онцлог. Орчин үед хүмүүс амтан ургамлын байгалийн бүтэц зүй тогтолд нь өөрчлөлт оруулж шин төрлийн гих органик бүс бүтээгдэхүүн гарган авдаг болжээ. Харин органик бүтээгдэхүүн гэдэг нь организмын үүслээс эхлэн бүтээгдэхүүн болон хэрэглэгчдийн гарт очих хүртэл химийн болоод биологийн өөрчлөлт нөлөөгөөр боловсруулагдсан хэрэглэгчдийн гарт хүрдэг бүтээгдэхүүнүүдийг хэлдэг байна. Өнөөдөр дэлхийн хэрэглэгчид органик бүс бүтээгдэхүүний хор уршигын талаар мэдээлэл сайтай болсон тул байгалийн гаралтай цэвэр органик бүтээгдэхүүнийг сонгон органик бүс бүтээгдэхүүнээс татгалзахулжээ. Өнөөдөр Гобь компани та бүхнийхөө өмнө Гобь Mongolian Organic Cashmere химээх Монгол ямааны байгалийн 4 өнгөр үйлдвэрлэн гаргах 100% органик ноолорын бүтээгдэхүүний шинэхэн брендээ танилцуулж байна. Өнөөдөр дэлхийн даяараа хүн төрлөختөн эрүүл орчинд эрүүл бүтээгдэхүүн хэрэглэж байгальтайгаа ойртож амьдрах гэсэн энэ их хүсэл эрмэлзэлтэй болсон энэ цаг үед өнөөдөр Монгол органик ноолорын бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэж эхэлнэ, борлуулж эхэлнэ, төмөн олондоо хүргэж эхэлнэ. За төмөн олон бэлтгүүгээр ерөөсөө дэлхийн хүндрэлтэнд хүргэж эхэлнэ гэдэг бол бахархалтай сайхан хэрэг. Монгол орон үнэхээр баялаг, сайхан юм аа. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглэн гэдэг бол үнэхээр байгаль орчинтойгоо бид илүү ойртож, эрүүл бүтээгдэхүүн хэрэглэж байна гэсэн үг. Тийм ч учраас энэ одоо өнөөдөр цоошин брендийг бий болгож төмөн олондоо танилцуулж байна. Энэ ажилд нь бол өндөр амжилтыг хүсэж байна. Гобь компани ийм сайхан органик бүтээгдэхүүн гаргаж байгаад би их баяртай байна. Гобь хувьцаат компани нь хүний хөгжил технологиор тэргүүлэн хэрэглэгч харилцагчдын сэтгэл ханамжийг хамгийн өндөрт хүргэж хөрөнгө оруулагч ажилчдын үн цэнтэй байгуулаг байна. 16 саяар тоологдох Монгол ямаа дэлхийн ноолорын 30% хангадаг хэдий ч байгалийн гаралта энэ ноолор ховор нандин тооцогддог юм. Цайруулаагүй, будаггүй Монгол ямааны ноолор байгалийн үндсэн 4 өнгөтэй. Цагаан, цайвар, шаргал, хөкс, харал, борунгууд Монгол ямааны зөнхлөх зүс бөгөөд өнгө бүр өөрийн гэсэн онцлог содон төрхийг агуулдаг. Цагаан ноолор. Цагаан өнгө нийт Монгол ямааны хор хүртлэх хувийг эзэлдэг. Монголын өмнө төсөөлөх өмнө говь, Баян хонгор, Говь Алтай аймагуудад дийлэнх тоо толгойн байдаг. Монголын говьд эрс тис уур амьсгал ноёрхдог бөгөөд
өвөл хасах 40 хэмхүрч, зундаа нэмэх 50 Цельсийн хэмхүртэл халддаг онцлогтой. Гов компани онцгойлон Баяа Хонгор аймгийн шинэ жинс сумаас цагаан нуулыг авдаг билээ. Цагаан шаргал нуулуур. Цайвар шаргал өнгийн нуулуур хамгийн илбэг байдаг. Монголын яманы 60% эзлэх энэ өнгө мөн бүх аймгаар тархсан байдаг. Дулаан тансаг харагдах цайвар шаргал өнгө органик нуулуурын хамгийн тохиромжтой төлөөлөл юм. Хинтээ аймгийн галшир сумын малчиттай Гов компани тус айлын харилцсан ажиллаж цайвар шаргал нуулуурыг боловсруулдаг юм. Бор нуулуур. Монголын баруун хэсгээр Алтай нуулууд оршдог. Баян өлгий, Ховд, Завхан, Хөвсгөл аймагуд бор өнгийн нуулуурыг гаргадаг хар зүсмийн яманы нутаг юм. Алтай хангаан бүс далайгаас 2000-аас 4000 метрийн өндөрт оршдог бөгөөд өвөлдөө асар хүйтэн болдог нутаг. Гэвч өслөг зөөлн нуулуур энэ тесгэн хүйтэн өвлөөрч ямаг хүйтнээс бүрэн хамгаалж чаддаг юм. Жил бүрийн 3-р сард Гов компани төлөөлөл Хөвсгөл аймгийн төмөр уулаг сумаар айлчилж бор өнгийн нуулуурыг шилэн авдаг. Хөх саар нуулуур. Дэлхийн хамгийн ховор нуулуурын өнгө бол хөх саар. Яманы өнгө бол бурханаас заяасан өнгө нь цэнкэр өнгө юм гэнэ. Цэнкэр ямаа ер нь их цөөхөн байдаг. Одоо миний 300-аар гарын яман дотор бид нэг хоёр хүн байна. Хөх саар өнгийн ямаа зөвхөн Монголд байдаг бөгөөд онцгой өнгийн нуулуурыг үйлчлүүлэгчдэд түгээх зорилго нь энэхүү судан нуулуурыг хайж олоход хүргэсэн билээ. Хөх саар өнгийн нуулуурыг зөвхөн Гов компани боловсруулан бүтээгдэхүүн болгон үйлдвэрлэдэг бөгөөд Ховд аймагаас тусгайлан бэлтгэн нийлүүлдэг байна. Яг энэ үндсэн дөрвөн өнгөөс зөвхөн одоо энэ маш ховор 3-р өнгө буюу саарал нуулуур зөвхөн дэлхий дээр өөр хаач байхгүй тийм энэ саарал нуулуурын бол одоо сүлжмэл нэхмэл оймол төгтөн болгож хүргэж байгаагаараа энэ органик брендийн утга учир нь оршиж байгаа. Дэлхийн бүх загвар чинь буцаад байгаль дэлхийн хүн рүүгээ хандж эхэлсэн. Түүхийн ноолур эхлээд англин ялах үйлдвэрээр дамждаг бөгөөд энэ үйлдвэрт ноолурыг чанар технологийн шаардлагын дагуу харах, мэдрэх, эрхтний тусламжтайгаар англин ялгадаг хамгийн чадварлаг ажилчдын хэсэг ажиллаж байдаг. Үүний дараа ялгсан ноолурыг хог, туслаг зэргээс салахаар угаах үйлдвэрт угаадаг. Угаагдсан цэвэр улсан ноолурыг даруй хялгас ялах үйлдвэрээр дамжин хатуу хялгаснаас салгадаг байна. Хялгас ялах машин нарийн үйл ажиллагаа байдаг бөгөөд үйлдвэрлэл орчны чиг болон температурын нарийн заасан түвшинд явагдах ёстой юм. Холих, самнах, эрэх, шилжүүлэн орох, дагуурлан орох, ирчлэх, шилжүүлэн нэхэх, ойх, гүйцэтгэн боловсруулах, чанар шалгах зэрэг шат амжилтуудын дараа цэвэр органик бүтээгдэхүүнийг үлгийдэн авдаг юм. Бидний хийсэн бүтээгдэхүүнийг хүн өмсөөд сэтгэлд нь таалагдаад тэр үеийг харахад айгүйх бахархалтай байдаг. Хэрэглэгч нартаа чанартай бараа бүтээгдэхүүн хөрөхийн тулд одоо 1200 хүний те 2400 гар хуруугаар ярих юм бол 12,000 хуруу ноолуурын бүтээгдэхүүнийг өдөр бүр тасралтгүй 24 цагаар үйлдвэрлэж байгаа. Монгол зилүүд байгаль бэлжих Монгол яманы ноолуурын ширхгүүдийг хураан авч мэрэгжлийн төвшөнд чадварлагаар боловсруулан шин загвар, шилдэг үйлдвэрлэлийн аргаар органик бүтээгдэхүүн урлах гайхалтай үйл явц. Хэрэглэгч танд Гов Mongolian Organic Cashmere брендийг авчирч байна. Гов